Улсын их хурлын өргөдлийн байнгын хорооноос мал хулгайлах гэмт хэрэгтээ тэмцэх, урьдчилан сэргийлэх тухай хуулийн хэрэгжилт сэдэвт хэлэлцүүлгийг өнөөдөр төрийн ордонд зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт улсын их хурлын гишүүн, өргөдлийн байнгын хорооны дарга Бурмаа, улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, үйлдвэр хөдөө аж ахуйн сайд Төвдөнд орж, улсын их хурлын гишүүн Лүндэ Жанцан, Батцаандан, Отгонбаяр, Зоригт Наруулан, Хууль зүйн яам, Цагдаагийн ерөнхий газрын албан хаагчид малчдын төлөөлөл оролцож, малын хулгайн гэмт хэрэгтээ тэмцэх, урьдчилан сэргийлэх тухай хуулийн хэрэгжилтийн талаар харилцан санал солилцсон юм а. Монгол улс мал хулгайлах гэмт хэрэгтээ тэмцэх, урьдчилан сэргийлэх тухай хуулийг батлаад 10 жил болж байна. Энэ хуулинд малын мэдээллийн нэгдсэн сан байгуулах, бод малын индексжүүлсэн хамгийн сүлжээ, алдуул малын мэдээлэл, гарал үүслийн гэрчилгээ, мал хулгайлах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тусгай сан байгуулах гэх мэт олон тодорхой арга хэмжээнүүдийг заасан. Эдгээрийн хэрэгжилт ямар байна, яагаад мал хулгайлах гэмт хэрэг буурахгүй юм гэдгийг өнөөдөр бид тойрч хэлсэн тодорхой шийдэлд хүрэхийг зорж байна. За хөдөө орон нутагт ядуу урал ажилгүйдэл нэмэгдэж, орлогын доктортой их үүсвэргүй амар хэлбэр аргаар амьдрах хүсэлтэй иргэд мал хулгайлах гэмт хэрэг үйлдэх нь их байна. За нийт мал хулгайлах гэмт хэрэг үйлдсэн этгээдийн 41.5% нь малчин, 52.1% нь ажил хөдөлмөр эрхлээгүй иргэд байна. За мал хулгайлах гэмт хэрэг улирлын чанартай үлддэг байсан бол сүүлийн үед улирал цаг хугацаа орон зайнаас үл хамааран үлддэг болсон. Энэ нь мал хулгайлах гэмт хэрэг үйлдэх арга хэлбэр нарийсч хохирлын хэмжээ өссөн, гэмт этгээдэд тээврийн хэрэгсэл, мэдээлэл харилцаа холбооны хэрэгслийг өргөн ашиглаж урьдчилсан өгсөн тохирч бүлэг зохион байгуулалтанд шилжсэн явдалтай холбоотой гэж үзэж байна. За улсын хэмжээнд эхний 9 сарын байдлаар бусдын эд төрөнгийг хулгайлах 6034 хэрэг бүртгэгдсэн байгаа. За энэ дотор бол мал хулгайлах гэмт хэрэг 969 бүртгэгдсэн. Энэ нь бол нийт хулгайлах гэмт хэрэгийн 16%, орон нутагт бүртгэгдсэн хулгайлах гэмт хэргийн бол 41.9% буюу өөрөөр хэлбэл орон нутагт бүртгэгдсэн хулгайлах гэмт хэргийн бол ойролцоогоор 2 хэрэг тутмын нэг нь бол малын хулгай гэмт хэрэг байна гэж ингэсэн ийм статистик байгаа. За бүртгэгдсэн мал хулгайлах гэмт хэргийн 82 буюу 88.4% нь бол нийслэлд, 887 буюу 91.6% нь бол хөдөө орон нутагт бүртгэгдэж байгаа. За энэ 9 сарын байдлаар бол хэрэг өмнөх оноос 10 буюу 1% бол өссөн гэсэн ийм үзүүлэлттэй байж байгаа. Хинтээ аймгийн Дархан сумын малчдын төлөөлөл энэхүү хэлэлцүүлэгт оролцсон бөгөөд тус сумын 3 дугаар багийн засаг дарга Малчин Содном малын хулгайн гэмт хэргийг таслан зогсоох зорилгоор олон арга хэмжээ зохион байгуулж байгаа талаар хэллээ. Хинтээ аймагт малчин өрхүүд нэгдэж малын хулгайн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хоршоо байгуулжээ. Малын хулгайн гэмт хэргийг таслан зогсооход хамгийн их саад болж байгаа зүйл нь илэрсэн гэмт этгээдүүдтэй малчид тохиролцож цагдаагийн байгууллагт хандалгүй орхих явдал гэдгийг хэлж байсан юм а. Малчид бас өөрснөөс малаа бас бод малыг үтгэх тусам бол хончилж хариулахгүй. Хончилж хариулаад байх юм бол бас малаа бод малаас алдахгүй бас боломжтой. Малчид маань бас тэр хүнтэйгээ бас нэг хоорондоо нэг загцах мөгц тийм их асуудал гаргаж бас улаачныг бас жоо дэврүүлдэг шүү. Цагдаагийн ерөнхий газрын мал хулгайлах гэмт хэрэгтээ тэмцэх засгийн дарга Бүх чулуун хөдөө орон нутагт шуурхай ажиллах хангамж муу байгаагийн зэрэгцээ махны худалдаа эрхлэгчдэд тавих хяналт суул гэдгийг онцлоод гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр цаашид анхаарах хэд хэдэн санал гаргалаа. Тэрээр малчдын малын хариулга маллгааг сайжруулах, малын бүртгэлийн системийг боловсронгуй болгох, мал бэлтгэх тогтолцоонд өөрчлөлт хийх, хулгайн гэмт хэрэгт холбогдогч этгээдүүдэд тавих хариуцлагыг чангатгах зэрэг олон чухал санал хэлсэн юм а. Хууль зүйн яам болон цагдаагийн ерөнхий газрын албан хаагчдын илтгэлтэй холбогдуулан улсын их хурлын гишүүн Лүндэ Жанцан, Батцаандан, Отгонбаяр нар асуулт асууж хариулт авлаа.